Самбархан үзэгчтэй та бүхээрээ амралтаа аялах төнгөрүүлж байна уу? Өнөөдөр Эрдэнэ доторхон аймагт болж өнгөрсөн үйл явдлаас онцлон та бүхэнд үзүүлэхээр оргил цаг мэдээлэл хөтөлбөрийн 21 цагийн дугаар эхэлж байна. Эхний мэдээ. Монгол Орсын найрамдлын бэлэг тэмдэг болсон 100-ны манлай бүтээн байгуулалт Эрдэнэ дотод агуу их ялтын 71 жилийн ойн баярыг өнөөдөр тэмдэглэлээ. За энэ удаад мөхшгүй мөнхийн ороо жигсаал болсноор энэхүү баяр онцлогтой боллоо. Монгол зөвлөлтийн дайчдын гавээ цэцгэлийг нэхэн дурсах өдгөө хүртэл хойч үедээ үлгэр дуурайлал болж яваа Ахмад дайчдад гүн хүндэтгэл үзүүлэх ёслол хүндэтгэлийн үйл ажиллагаа ялалтын 70 жил Дөрөн Баатарын хөшөө болон найрамдлын өндөрлөгт цэцэг үргэх үйл ажиллагаагаар эхэллээ. Орхон аймаг Эрдэнэ хот нь Орос Монголын найрамдлын хот гэж үрдүс баярыг илүү өргөн зар бүрэндээ тэмдэглэн өнгөрүүлдэг. Энэ жил манай аймагт анхудаа хөхөшгүй хороож их сал зохион байгуулагдлаа. Энэ нь эх орны дайнд оролцож ямнасаа алдсан зэрэг ирсийн дурсгалыг төрөл төрөсөд нь хүндэтгэл үзүүлдэг. Анх 2012 онд Орос Албаны улсын Томск хотод дайнд оролцсон 2000 зэргийн зургийг барьж 6000 хүн жигсэж байсан байна. 2014 онд Дэлхийн 500 хотод энэ хөдөлгөөн зохион байгуулагдаж байжээ. Ялалтын 71 жилийн ойн баярын үйл ажиллагаанд Орхон аймагт ажиллаж амьдарч байгаа Орос Албаны улсын 100 гаруй иргэн болон дайнд оролцож байсан 30 зэргийн ар гэр оролцсон юм. Дэлхийн 2-р дайнд ам үргэцсэн дайчдад хүндэтгэл үзүүлэх мөхөшгүй хороо жигсаал найрамдлын өндөрлөгөөс амбарын талбай хүртэл үргэлж хэлсэн юм а. За Эрдэнэ дотод эх орны дайны ялтан 70 жилийн ойг зохион байгуулах ажлын хэсэг байгуулагдаж энэ ойг тэмдэглэн ажлын хүнд олон аргын зэрэг зохион байгуулалт явуулж байна. Бид энэ ойг ёсон тэмдэглэхдээ Монгол улсынхаа тусгаар тогтнол, нутаг дэвсгэрийн бүрэн бүтэн байдал, ард иргэдийн хамгийн тайван байдлыг хамгаалахын төлөө тэмцэж ирсэн халуун амын бүлэн цус оруулж ирсэн ахмад дайчдаа одоо хүндэтгэл үзүүлэх. Мөн одоо энэ манай Монгол улсын тусгаар тогтнол бий даасан байдлын төлөө мөн одоо цус оруулж ирсэн Орсын халуун ус Зөв салбарт улсын болсны эргэдэд бас хүндэтгэл үзүүлэх энийг залуу ууч үед өвлүүлэх зорилгоор энэ арга хэмжээг жил бол олон жил болгон зохион байгуулж явуулж байна. Энэ жил бол анхудаа ийм одоо хэмжээнд оролцож байна. За энэ мөхшгүй мөнхийн ороо гэдэг ийм энэ жагсаа цуглаан болвол энэ үндсэндээ бол дэлхийн 2-р дайнд амь өргөсөн бидний аль жаргалын төлөө амиа өгсөн тэр бааtruуд ахトゥ эсэн гिचүүдээ хамгийн одоо өндөр хүндэтгэл үзүүлж байгаа ийм томоохон арга хэмжээ юм аа. За энэ бол миний одоо Нагас ахын байгаа 1945 оны халахын голын байлдаанд оролцоод дараагаар нь хятад чөлөөлөх нэг чөлөөлөх дайндд оролцсон байсан ийм хүн байгаа маа. Эрдэнэ тогтвол өнөөдрийн байдлаар Монгол улсад Монгол Орсын найрамдлын тавцааны хамгийн одоо гол голн тасан газар бол Эрдэнэ төвд байгаа. Эрдэнэ төвд өнөөдөр 30,000 мэрэгчлэгнүүд түүний гэр бүлийн 140 хүн нийтдээ Эрдэнэд 400-460-аад одоо Монгол Орсын мэрэгчлэгнүүд ажиллаж байна. Ялалтын баярыг бол бид хүн хамтдаа тэмдэглэдэг. Яагаад вэ гэхээр хүнд үйд тийм ээ амьдралын хамгийн хүнд нөхөр болсон хүн тэр чигтээ тийм ээ хамтдаа явдаг. Тэгээд бид Орсын хүмүүстээ ямагт хүнд үйд нь ч хамт байсан, аз жаргалтай үйд ч хамт байсан. Энэ ард түмний хүчээр манай Монгол бол сайн зүйл бий болсон. Дэлхийн 2-р дайнд мөр зэрэгсэн тололдож залуу насаа өргөж явсан 10 гаруй ахмад тачин хөдгөө Орхон аймагт их төв өндөрч байна. Бүтэн баяр тэмдэглэж сайхан болж байна. Дэлхийн 2-р дайн болоод хөндөрлөднэг тагшилсан, зовоосон юм муухай дайн болсон. Дайн гэдэг юм бол дахиж гарахгүй байгаас гэж би боддог. Дайн нэгэнд гарсан Тэрг улс орнд байлдад дайцсан бол дурсгал болгоод тэрнээ тэмдэглэж байгаа нь сайхан байна. Ялангуяа манай Эрдэнэ татад бол өргөнөөр тэмдэглэж, ягсаа цуглаан хийж ингэж байгаад бид баяртай байна. Биднүүд чинь одоо 1945 оны дайны үед цэргийн альфагад гүйж явлаа. Тэр үед бол нилээн ширүүн хууль байсан л да. Тэднийг одоо яриад байхын явдлаг бай. Зүгээр ер нь одоо сайхан жаргалтай сайхан байна. Энэ их орныхоо сайхан, ард түмнийхээ сайхны төлөө бид
зүтгэж явсан улс юм да, оролцож явсан улс юм. Өөрийнхөө одоо өвгөсгийн одоо зургийг аваад шагсаж байна. Баяр бол маш одоо сайхан боллоо, зохион байгуулалт боллоо. Бид одоо энд оролцож байсандаа их баяртай байна. За, дайны ус олон удаа шарахтаж тэгээд явалтыг одоо авч орсон юм аа. Явган зэрэгтүүд аль болсон. Вообще очень важно, что энэ арга хэмжээг зөвхөн Оросын холбооны улсад биш, манай танаа одоо Монгол улсын дотор манай эрдэмтдийн ингэ зохион байгуулж байгаа нь үнэхээр одоо их чухал одоо үйл ажиллагаа юм. Энэ үйл ажиллагаанд өнөөдөр биднээс гадна танаа хотын залуучууд, хүүхдүүд их олноор оролцсон бол бидний сэтгэл их одоо хөдөлгдөв. Их сайхан байлаа. Важно для каждого человека. 1945 оны ялалтын анхны жилээс эхлэн жил бүр ялалтын байрыг уламжлал болгон тэмдэглэж ирсэн түүхтэй. Дайны он жилүүдэд манай улс бүгдийг фронт дураатайгаар тухайн үеийн хашаар 435 сая төгрөг 300 кг алт, 32500 мөр, 565 тонн махыг болон бусад хувцс хэрэглэл параметралыг 700 болон илгээж байжээ. Энэ жил эх орны дайны ялалтын 71 жилийн яг тохиолдолд Орос улбаны улсаас манай аймагт суух Орос улбаны улсын консул, аймгийн засаг дарганы хамгийн газар Эрдэнэ дүүлдэр зэрэг хамтран царийн аяныг өргнүүлж энэ хугацаанд 30 орчим төрлийн үйл ажиллагаа зохион байгуулж байгаа юм аа. Хөтөлбөр үргэлжлүүлж байна. За, манай аймагт өнөөдөр ажиллах олгогчдын зөвлөгөө моллоо үнийг аймгийн нийгмийн даатгал хилцээс зохион байгуулж нийгмийн даатгалын ерөнхий газрын дид дарга тэргүүтэй албаны хүмүүс оролцлоо. За, өнгөрсөн оны жил ийцэн байдлаар манай аймагт 2000 гаруй ажил олгогч бүртгэлтэй байсан. За, тэгвэл өнөөдрийн зөвлөгөөнд тэдний төлөөлөл 300 гаруй хүн оролцжээ. За, тэдний төлөөлөлд өнөөдрийн зөвлөгөөнөөр нийгмийн болон эрүүл мэндийн даатгалын тухай хуулийн шинжилгээний талаар танилцуулсан. 2012 оноос хойш улсын хурлаас нийгмийн даатгалын чиглэлээр 13 хууль бодлогод нэмэлт өөрчлөлт оруулснаас гадна шинээр баталжээ. Ингэснээр тэтгэврийн хэмжээг үе шаттай нэмэгдүүлэх боломжтой болсон гэж нийгмийн даатгалын ерөнхий газрын дэд дарга илтгэлтэй онцоллоо. Учир нь засгийн газраас өнгөрсөн онд гаргасан тогтоолын дагуу тэтгэвэр хэд хэд удаа нэмэгдсэн. За, үүний үрэнд манай аймгийн 8000 гаруй иргэний тэтгэвэр үндсэн нэмэгдлээс гадна 20-40 мянган төгрөгөөр нэмэгдсэн ажээ. Цаашид энэ тогтоолын дагуу тэтгэврийг 3 үе шаттаар нэмэхээр нийгмийн даатгалын ерөнхий газраас засгийн газарт хандсан байна. Тэтгэврийн хэмжээг авч хэмжээг нэмэгдүүлэх хэрэгтэй болов уу? Засгийн газрын 2015 оны 2-р сарын 9-ний өдрийн хуралдаанаар тэтгэврийн хэмжээг нэмэгдүүлэх ажлыг асуудлыг илрүүлж нийгмийн даатгалын зэрэгс бол тэтгэврийн хэмжээг нэмэгдүүлэх тухай 50-р тогтоолыг баталгаажуулж нийгмийн даатгалын зэрэгс болох 500 мөнгөөр тэтгэврийн хэмжээг 20,000 төгрөгөөр 500 мөнгө ба түүнээс дээш тэтгэврийн хэмжээг 20,000 төгрөгөөр тус нэмэгдүүлж 2015 оны 2-р сарын 1-ний өдрөөс эхлэн бүрдүүлэхээр тэтгэврийн өмч хэмжээг 10% 283,800 төгрөгөөр бүрэн тэтгэврийн доод хэмжээ 230,000 төгрөг, хувь тэнцвэрлэсэн тэтгэврийн доод хэмжээ 185,000 төгрөгөөр тус хүссэн байна. За, мөн бид бүхэн энэ жил бас төрх засгийн газрын тогтоолын дагуу тэтгэврийг бас 3 үе шаттайгаар нэмэгдүүлэхээр бас засгийн газарт хөнгөлсөн байгаа гэдгээ энэ үндтэй энэ дээрээс та бүхэнд болъё. За, өнгөрсөн онд манай улсын нийгмийн даатгалын санд 1.4 их найд төгрөгийн орлого төвлөрүүлж 1.3 их найд төгрөгийг нь тэтгэвэр тэтгэмжид зарцуулсан байна. За, өнгөрсөн онд ирэх санд төвлөрсөн хөрөнгө нь дотоодын нийт бүтээгдэхүүний 6.4%-тай тэнцэж байгаа ч. Тэгвэл манай аймаг нийгмийн даатгалын санд өнгөрсөн онд 59.7 тэрбум төгрөгийн төвлөрүүлсэн нь 2012-тай харьцуулахад 48% өссөн үзүүлэлт юм. За, мөн шинээр гарсан хууль тогтоомжийн хэрэгжилт манай аймагт хангалттай байгаа гэж нийгмийн даатгалын хэлтсийн дарга ярьлаа. Тухайлбал нийгмийн даатгалын сангаас олгох үйлдвэрлэлийн хосол мэрэгчлээс шалтгааллах хөвчний тэтгэвэр тэтгэмж төлбөрийн тухай хувьд нэмэлт өөрчлөлт орсонтой холбоотойгоор манай аймагт 1513 иргэний тэтгэвэр нэмэгдсэн гин. Мөн эдийн засгийн эрх тод байдлыг хангах тухай хуулийн дагуу ажил олгогч 135 425 даатгуулагчийн нийгмийн даатгалын шимтгэл төлөх орлого ил болжээ. Ингэснээр тэд 346.9 сая төгрөгийг нийгмийн даатгалд төлж 172.1 сая төгрөгийн алтангаас чөлөөлөгдсөн гин. Дараг мэдээ. За, улсын хурлын болон орон нутгийн сонгуул болохтой холбоотойгоор иргэдийн шилжилт хөдөлгөөнийг төр зогсоогод байна. За, тиймээс шилжүүлгээ бүрэн хийлгээгүй иргэдийн бүртгэлийг хийх боломжгүй гэж байна. Иргэдийн шилжилт хөдөлгөөнийг хаасан талбаатаар иргэд бичиг баримтаа дутуу бүртгүүлэх тухайн шилжсэн газартаа бүртгэл хийлгэхгүй байх зэрэг зөрчил гардаг. За, одоогийн байдлаар хичнээн иргэн ийм зөрчилтөй байгааг тогтоох боломжгүй байгааг хэлж байна. За, сонгуулийн тухайн хуулийн 66-гийн 1-дэр бол санал хураах өдрөөс
60 хоногийн өмнө улсын хэмжээнд шилжилт хөтөлбөрийг тур зогсооно гэж заасан байгаа. Үүний дагуу сая 4-р сарын 30-ны өдөр бол шилжилт хөтөлбөрийг зогссон. За үүнтэй холбогдуулаад шилжилт хөтөлбөрийнд ороод нөгөө газраа бүртгэлж чадаагүй байгаа хүмүүсийг одоогор бол бүртгэх ямарч боломжгүй. Яагаад гэвэл улсын хэмжээнд хуулийн дагуу шилжилт хөтөлбөрийг зогссон учраас. Ер нь бол яг эцсийн юуг бол миний бий бол хэлэх боломж алга. Гэтэ ямар ч болсон шилжилт хөтөлбөрөөр одоо бүртгэх боломж байхгүй. Манай аймагт өнгөрөгч 2013 онд Даваат Яргуут Уртын гол баг шинээр байгуулагдсан талбайгаар 3400 гаруй иргэн хаягийн шилжүүлэхийг шаарлалтаа болсон. За өнгөрөгч хугацаанд багуудад бичиг баримт шилжүүлэх ажлыг зохион байгуулж, эдгээр иргэдийн бичиг баримтын зөрчлийг харьцуулсан гэж байна. За мөн цахим үнэлэхээ хайсан насны сонголт хийх шаарлалтаа цөөнгүй иргэн байгаа юм. За иргэдийн бичиг баримт сонголт шинээр олох ажил хэвэн явагдаж байгаа гэж байна. Тайгад оргил цаг мэдээлэл хөтөлбөрийг үзэж байна. За өнгөрсөн оны 9-р сард Ард Түмнээ харьлын намын дарга Гүндалаа газар болгож байна гэсэн мэдээллийн дагуу Баяндуурлын доод хэсэгт 7 тооны иргэн цуглаж завлмаар тухайн хэсэгт иргэд гэр майхан барьсан. За үүнийг албад нь нүүлгэсэн. За албад нь нүүлгэхэд гарсан зардлыг иргэн Гүндалаагаар төлүүлэхээр аймгийн засаг даргын хамгийн газрын хууль зүйлсээс шүүхэд нэхэмжлэл гаргажээ. За харин шүүхээс энэ асуудлыг хүлээн аваагүй байна. Очоод аван шүү дээ. Чи хэдэн айлын газар вэ? Чи таамын газар шүү дээ. За өнгөрсөн оны 9-р сард Ард Түмнээ харьлын намын дарга Гүндалаа газар болгон гэсэн мэдээллээр олон тооны иргэн Баяндуурлын доод хэсэг цугласан. За үүнээс үүдэж тухайн хэсэгт иргэд гэр майхан барьж эцэст нь албад нь нүүлгэсэн. За энэ явдлын дараа аймгийн засаг даргын хамгийн газрын хууль зүйлсээс нүүлгийн шилжүүлэхэд орсон зардлыг иргэн Гүндалаагаар төлүүлэх нэхэмжлэлийг шүүхэд гаргажээ. Харин шүүхээс тухайн гомдлыг хүлээн аваагүй байна. За орчин аймгийн засаг даргын хамгийн газраас гомдол гаргасан хаяг дээр иргэн Гүндалаа оршин суудаггүй яачээ. 2015 оны намар бол Орхон аймгийн засаг даргын хамгийн газраас газар албатан чөлөөлөхтэй холбоотой гарсан зардлыг төлүүлэхээр иргэн Гүндалаа толгодолж болоод нэхэмжлэл ирсэн. За хог нэхэмжлэг бол иргэнэр шүүхдгийн шийдвэрлэх тухай хуульд заасан хүлээн авах бас татгалзах үндэслэл байсан учраас нэхэмжлэгийг шийдвэрлэх хүлээн авах бас татгалцсан. Яагаад хүлээн авах бас татгалцсан бэ? За хүлээн авах бас татгалцсан үндэслэл бол хуульд заасны дагуу хариуцэгч нэхэмжлэгчийн заасан хаягт байхгүй гэдэг үндэслэл. Хөвгт хэмжлэг бол манай шиг хүлээгээс татгалцсан баг. За түүнээс гадна Ард Түмнээ харьлын намын дарга Гүндалаа өнгөрсөн намар олон иргэнийг вакцин тамруулна гэх мэдээллийг тараасан. За үүнийг тагнуул цагдаа болон эрүүл мэндийн байгууллагаас шалгаж прокурорын газар чиглүүлжээ. За тус газраас энэ хэрэгт эрүүгийн хэрэг үүсгэхээс татгалцсан гэх мэдээлэл байгаа юм. За тэрээр 2000 хүн тун вакцин зориултын бус газарт хадгалж байсан бөгөөд сургууль цэцэрлэгийн хүүхдүүдийг хамруулахаар бүртгэл хийж байсан юм. За эдгээр вакцины нь ямар нэгэн гарал үүслийн бичиггүй Монгол улсын хилээр хизээ нэвтрсэн нь тодорхойгүй байсан гэж тухайн үед эрүүл мэндийн газрын албагдах албаныч алтан мэдээлж байсан. За сумгжуулах сангийн хөрөнгийг бүрдүүлэх за түүнийг зарцуулахад хяналт тавих тогтоолд өөрчлөлт орсон байна. За энэ хүү өөрчлөлтийн дагуу сумгжуулах сангаас зээл авсан иргэдийн иргэн төлөлтөнд хяналт тавих иргэний төлөөлөл бий болохоор болжээ. Иргэдээс гарсан саллыг дэмжин, жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих ажлын байрыг нэмэгдүүлэх зорилготойгоор жилийн 2.8% хүүтэй 3 хүртэл жилээр иргэн даруй аж ахуй нэгжид 15 сая төгрөг олгогддог зээлэм тус сангийн хөрөнгө бүрдүүлэх зарцуулах хяналт тавих 134-р тогтоолд өөрчлөлт орсон байна. Тухайлбал сангаас олгох зээлийн хувийн тухайн жилийн орлогын 30%-ийг зээлдэгчдэд мэрэгжил арга зүйн дэмжлэг үзүүлэх, сургалтанд 20%-ийг сангийн өрөнгөөр хэрэгжүүлсэн төслийн явц үр дүнд тавих, үйл ажиллагаа зориулан зарцуулах, зээлийн иргэн төлөлтөнд хяналт тавих, иргэний төлөөлөл сонгох зэрэг өөрчлөлтүүд оржээ. Сүм газрын 2016 оны 3 сарын 14-ний 153-р тогтоол болон өөрчлөгдсөн. За энэ тогтоолт маань одоо сангаас олгох зээлийн хувьд тухайн жилийн орлогын 30% зээлдэгчдэд мэрэгжил арга зүйн зөвлөгөө, 20%-ийг зээлийн иргэн төлөлтөнд хяналт тавих. За мөн багийн иргэний төлөөлөлд баг тас бүрээс нэг иргэн сонгоно. Тухайн багийн иргэдийн нийтийн хурлаар оруулан хэлэлцүүлэн сонгох тийм өөрчлөлтүүд орсон байгаа. За тиймээс манай багийн иргэд маань сумгжуулах сангийн зээлийн иргэн төлөлд танилтанд хяналт тавих иргэний төлөөлөлд багийн иргэдийн нийтийн хурлаараа сонгуулан хамтаагаар нэгтгэж оролцох боломжтой. Одоо засгийн газрын 153-р тогтоолын дагуу баг тас бүрээс нэг иргэний төлөөлөл жижиг дунд үйлдвэрлэл хариуцсан мэрэгжилтэн за засаг даргаар ахлуулан зээлийн зөвлөлийн бүртгэний дагуулаад засгийн газрынхаа тогтоолын дагуу Баяндуур сумынхаа
тогтоо дурмыг шинжлэн боловсруулаад үүний дараагаар бол зөвлийн бүрэлдэхүүн зарлана. Зөвлийн бүрэлдэхүүнд орж ажиллах багийн төлөөллийг тухайн багийн иргэдийн нийтийн урлаар хилэлцэл сонгосон байх, санхүү эдийн засгийн зохих мэдлэгтэй байх, харьяа багийн үйл ажиллагааг сайн мэддэг байх зэрэг шаардлагыг тавих юм байна. За иймээс сум хөгжүүлэх сангийн төслийн сонгон шалгуулалтын 5%-ийг сангийн хөрөнгийн их үзвэрийн 20%-аас доошгүй бүрдсэн тохиолдолд сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлаар тогтоолсон сум хөгжүүлэх сангийн зээлийг зарлах юм байна. 2015 он сум хөгжүүлэх сангаас 41 иргэн аж ахуй нэгжид 351 сая төгрөгийн зээл олгож байсан. Зоон гарсаар 7 иргэн 75 сая төгрөгийн зээл олгосон байна. Цаашдаа дотоод журмаа шинжлэн иргэний төлөөллийг сонгосны дараа зээл зарлагдан, за 2016 оны тэргүүлэх чиглэлд хүнсний чиглэл хөдөө аж ахуйн боловсруулах үйлдвэрлэл, барилгын материал, гэр хорооллын аслагдсан багт нийтийн ахуй үйлчилгээг хөгжүүлэх үйлчилгээний гэсэн 6 чиглэлийг гаргасан байна. Оролцоог мэдээлэл хөтөлбөр тодруулга ярилцлагаар үргэлжлүүлж өрх болно. Оролцоог мэдээллийн хөтөлбөр тодруулга ярилцлагын болонгаараа үргэлжлэн хүрч байна. Өнөөдрийн тодруулга ярилцлагын болонд маань усны газрын орлогч дарагасан доктор профессор Батбаяр, GCI Эрдэнэс салбар байгууллагын тэргүүн дэд ерөнхийлөгч Хорол Сүрэн, GCI Конгрессийн ерөнхий нарийн бичгийн дарга Жавхлан төгснөөр оролцож байна. Сайн байна уу та бүхэн дайрын мэдүргэ. Сайн байна уу. GCI Монгол байгууллага маань байгуулагдаад 25 жилийг болсон байна. Энэ хүү 25 жилийн ойгоороо та бүхэн маань ойдод холбогдуулан ямар ямар үйл ажиллагааг хийж байгаа вэ? 25 жилийнхаа ойн хүрээнд бол GCI Конгресс салбар байгууллага, GCI Эрдэнэс салбар байгууллага хамтраад ерөнхийдөө бол Blue Gold буюу Цэнхэралтай хайрлын төслийг бол одоо Эрдэнэ дотно хэрэгжүүлэх гээд хүрэлцэн ирсэн байна. За Цэнхэралтай хайрлын төслийн тухай. За Цэнхэралтай төслийн тухай гэх юм бол ерөнхийдөө бол одоо бид нар усны зөв хэрэглээ одоо өдөр тутамдаа бид нар усыг одоо уудаг, одоо гаар улаугаадаг тийм ингээд өдөр тутамдаа ашиглаж хэрэглэдэг. Гэхдээ тэрний үн цэнийг бид нар одоо ямар хүн үнцэнтэй гэдэг бол мэдэхгүй. Хэрэглээ нь бол яг ингээд нэг тогтцсон, дадал болцсон. Тэгээд бол хэрэглээ нь бол маш их байдаг. Тэгээд тэрнээс тэрийг бол одоо зөв хэрэглээ талтаа яаж ашиглах вэ? Хүмүүст одоо сууж таниулах тийм үднэс төрөхөдөө блог олдцлыг бол танилцуулаад хүмүүст одоо соён гээг өргөх талтаа ороод сургалт хийгээд явж байгаа. Энэ төслийн тухай эхний үйл ажиллагаа. За блог олдцл маань бол энэ оны энэ оны 1-р сараас сахуулаад хэрэгжээд явсан байгаа л да. Тэгээд блог олдцл маань бол одоо Улаанбаатар хотын 20 сургуулийн 3600 гаруй сурагч нарт буюу одоо нөгөө амьдрал дээр одоо дөнгөж хөлөө олох яг мэрэгжил боловсролтой одоо сонгож байгаа, төлөвшөж байгаа ерөнхийдөө усны одоо хэрэглээ талаас нь бол зөв хэрэглэх тий цаашид одоо би хүн болж төлөвшөж усаа одоо яаж хайрлах вэ гэдэг талаас нь бол сурвалж таниулах сурвалтууд хийгээд явж байгаа. GCI Эрдэнэс салбар маань энэ хүү төсөлд хамтран оролцож байгаа. Тэгээд төслийн тухай яагаад хэрхэн зөв бас оролцож байна? За GCI Эрдэнэс салбар байгуулга маань 1997 оноос хойш тасралтгүй үйл ажиллагаа явуулж байна. Маш олон төсөл хөтөлбөрүүдийг хэрэгжүүлжсэн ба 2014 онд манай GCI Эрдэнэс салбар байгуулга мянганы хөшлийн зорилго чиглэлсэн төслөөрөө миний ногоо хот маань бүр дэлхийн аваарцыг хүртсэн байгаа. Тэгэхээр энэ GCI Конгресс салбар байгуулж GCI Эрдэнэс салбар байгуулга маань хамтран хэрэгжүүлж байгаа Цэнхэр алтай хайрлын төсөл усны ач холбогдлыг хүмүүстэд ойлгуулахар бид нар өнөөдөр 1000 хүүхдийн Цэнхэр алтай хайрлын төсөлд аянд бас нэгдэхээр сургалтыг манай гайхалтай мундаг багш Батбаяр өгш маань зохион байгуулахаар хүрэлцэн ирсэн байгаа. Тэгэхээр манай нэг талаараа Эрдэнтийн хүүхдүүд маань маш хацтай. Тэгээд энэ төсөл дээр бол нэг аяг ус ховордохын цагт авдар алтаар яах юм бэ гэдэг шүү дээ. Үнэхээр усны цэвэр усны нөгөө хэмнэхтэй тэр ач холбогдлын илэн хандлагыг хүүхдүүдэд зөвөр төлөвшүүлэхэд GCI Эрдэнэс салбар байгуулгын энийг энэ төсөл маань өөрө урт хугацаанд үргэлжлэх төсөл байхгүй юу? А GCI Эрдэнэс салбар байгуулах дээр маань энэ салбар байгуулгатай хамтраад нэг сарын хугацаанд энэ төсөл маань хэрэгжих юм байгаа Эрдэнэ дотно. Тэгэхээр бас зохиомжлогийн уралдааныг зарлж байгаа энэ давшрамд бас Эрдэнтийнхаа хүүхдүүдтэй бас танилцуулъя. Усны үндсэн сэдвээр 200 үгэнд багтаасан зохиомжлогийн уралдааныг маш өндөр шагналтаар GCI Эрдэнэс салбар байгуулга маань бас хүүхдүүдэд усны үндсэнийг ойлгуулах уралдааныг зохион байгуулж байгаа юм. Ингээд энэ талаар бас маш гайхалтай сургагч багш Батбаяр өгш маань бас дэлгэрэнгүй мэдээлэх баха. За мэдээж зөв яг ганцхан Эрдэнтийн гэлдүү Монгол улсад
Эд хүн төрөл хүн амын маань 50% нь залуучууд хүүхдүүд байж байгаа. Тэгэхээр өөрөөр хэлбэл бид ирээдүйд Монгол улс устай байх, мөнгө хөх тэнгэртэйгээ байх уугүй юу гэдэг энэ асуудлыг бол залуу үеийн маань хүүхдүүд маань авч яваа. Өөрөөр хэлбэл хүний амьдралын утга учир бол үр хүүхдээ үлдээх байдаг. Тэр амьсгалтай одоо энэ сүүлийн 20-30 жилийн хугацаанд бид нар одоо амьдралын хамгийн чухал утга учир болоод байгаа үр хүүхдүүдтэй үлдээх тэр байгаль орчин, тэр дундаа усны асуудлыг хэрхэн яаж анхаарч ирвэ гэдэгт бол тэр шүмжилтэй хантаас өр харахгүй. Тийм учраас эргэлт хийх ёстой байгаа бид нар амьд үлдэхийн тулд олон гүшөө олон зуун мянган жил амьдрахын тулд бол устайгаа үлдэх ёстой. А энэ үйл ажиллагааг хийх, гардан хийх хүмүүс маань бол хүүхдүүд гэж бодож байгаа. Тийм учраас энэ хүүхдүүдэд хандсан за цэнхэр алт гэд нэрлэх ийм усны тухай төслүүдийг хийж байгаа энэ залуучуудаа энэ хүмүүст бол бас талархсан илэрхийлж байгаа. Энэ яаж уурас хүүхдүүдтэйгээ ус гэж юу юм бэ? Ус ер нь бидний амьдралд ямар үүрэгтэй юм бэ? А ус ямар үнцэнтэй юм бэ? Усгүй болчвол юу болох юм бэ? А хэрвээ ус маань энэ чигээрээ байгаад байвал ямар байдлаар бидний амьдралд нөлөөлөх вэ гэсэн ийм сэдвүүдэр бол хүүхдүүдтэйгээ одоо Улаанбаатар хотод бол нэлээд эдэн сургуулиуд дээр ярилцсан. Эрдэнэ тотч гэсэн одоо ингээд 1000 хүүхдэд ярилцсан. 1000 хүүхдийн заталт бол 1000 гэр бүл баа. 1000 гэр бүлийн заталт нь дахиад 100,000 эрдэнчүүд маань байна л гэж ингэж ойлгож болохоор. Тийм учраас Улаанбаатараас эхлээд эрдэнтэсээ эхлээд Монгол даяараа усаа харьлаад эхлэх юм бол бид өөрсдөө харилж яах гэсэн үг. Бид үр хүүхдүүдэд харилж яах гэсэн үг болох учраас энэ талаар бол нэлээд тэм дэлгэрэнгүй сайхан ярилцах хэрэгтэй байх. Хүүхд тулгын толгойд нэг бодол оруулах хэрэгтэй байх. Тэгээд энэ одоо сургалт семинар суулсны дараа маргааш өдрөөс нь орой жорлонд орохтой хүртэл би хэдэн литр ус хэргэлж чинь шүдэ угаахтай хэдэн литр ус хэргэлж чинь гэдгээ хэмждэг, тооцдог, яаж хэмнэхүү гэдгийг шийддэг энэ арга замыг сурахыг зорьж байгаа. Усыг хэмнснээрээ нэгдүгээрт нь өөрийнхөө үр хүүхдэд хэрэглэх усыг нь үлдээж ийн гэсэн үг. Нөгөө талдаа аав ээжийнхээ юм уу эсвэл өөрийнхөө халаас нас төлж байгаа мөнгөө хэмнэж ийна гэсэн үг. Тэгээд ер нь бид нар нэг тийм баян чинэлэг сайхан амьдрал гэж ярьдаг гэтэл мөнгөтэй амьдралыг баян чинэлэг гэдэг юм уу эсвэл устай амьдралыг баян чинэлэг гэдгүү гэдэг бид нар бодох цаг болсон гэж ингэж бодож байгаа учраас хүүхдүүдэд хандсан үйл ажиллагаа явуулахыг хэрэгжүүлж байгаа энэ дээр бас энэ үйл ажиллагааг санаачилж дэмжиж ажиллаж байгаа энэ GCI Монгол байгууллагын салбаруудад бас их талархсан илэрхийлж байгаа. Тийм болохоор одоо бас хүүхдүүдтэйгээ уулзалт нь эрдэнэчүүдтэй бол энэ сайхан Монгол улсын чимэг болсон сайхан хот, цэвэрхэн хот, дээр нь Монгол улсыг энэ олон жил тэж хийж ирсэн энэ сайхан газрын баялаг байж энэ зүгээр харамсалтай газрын баялаг маань хязгаар нэг цаг дуусна. За дуусхын үед бид нар яах вэ гэдэг нэг ийм үе ирэх учраас тэр цагт маань энэ улс орныг тэр дундаа Эрдэнэ дотыг удиртаад аваад явах хүүхдүүд маань анханасаа усны боловсралтай усны үнцнийг ойлгосон усны ирээдүйн талаар санаа зовсон хүмүүс болж өмөрч юм бол бидний ирээдүйд батлагатай болно гэж бодож. Тийм учраас эрдэмчүүдтэй усаа харилцгаая, өр хүүхдүүдэд харилцгаая, өөрсдөө харилцгаая гэж уриалж байна. Сургалт хаана хизээ цохон болгох вэ? Сургалт өнөөдөр Хангарт Балуст 5 сарын 6-нд өнөөдөр тийм ээ 13 цагт 1000 хүүхдийн маань сургалт болно. Хамгийн гол нь энэ бидний энэ хамтран хэрэгжүүлж байгаа төсөл маань сургуулийн өмнөх боловсролын тийм хүүхдүүдэд гадна ерөнхий сургуулийн хүүхдүүдэд ухамсарт нь маш гоё эерэг мессеж өгчих юм бол хүүхдүүд маань үнэхээр дэвшил гарна гэж ойлгож байгаа. Би энэ урт хугацаанд үргэлжлэх төсөл маань магадгүй бас энэ тийм цэнхэр алтай хайлын төсөл маань дэлхийн аваар цар шагналыг хүртнэ гэдэгт бид нэр эргэлцэхгүй байгаа. Тэгээд хамгийн давуу юм гэхээр бас энэ конгресс салбар байгуулахын дараа бид нар бас баярсан илэрхийлээ энэ ташрам. GC Эрдэнэ салбар байгуулгын энэ сургалтаас энэ Батбаяр багшийнхаа сургалтаас бас сургагч багш бэлтгээд сарын хугацаанд цэцэрлэгүүдээр бас явж хамгийн түрүүнд одоо 21-р цэцэрлэг саналаа өгсөн байна. Тэр хүүхдүүдээр очиж бас ингэж цэцэрлэгүүдээр дамжуулж EBS-ийн сургуулиудаар очиж бас энэхүү аян маань бас өрнөх юм байгаа. Тэгээд давхар коуч бэлтгэж байгаа гэсэн үг. За баярлалаа. Та бүхнийхээ ажилд өндрөөс өндөр амжилт хүсье. Баярлалаа. Оргил цаг мэдээллийн хөтөлбөр тодруулагын ярилцлагын болон гараа та бүхэндээ хүрэлээ. Оргил цаг мэдээллийн хөтөлбөр үргэлжлэн хүрч байна. Одоо үзэгч та бүхэн бизнес мэдээнд анхаарлаа хандуулна. Үзэгч та бүхэнд бишрэл Тэнүү хангай компани газа хөнгөн бетон блок гэж танилцуулж байна. Тус үйлдвэрийн 2008 оноос үйлдвэрлэж байгаа газа бетон блок нь MNS 831-2001 стандартын шаардлагыг хангасан гэдгээрээ онцлог давуу талтай бөгөөд D500-аас D900 маркийн 600, 360, 240 мм, 600, 360, 120 хэмжээтэйгээр
үйлдвэрлэгддэг. Тус үйлдвэр нь өөрийн түүхийд цагаагаарын нөхцөл тохируулсан үндэсний стандартад нийцүүлсэн хамгийн сүүлийн үеийн технологийн үйл ажиллагаанд нэвтрүүлэн ажилладаг. Бүтээгдэхүүний онцлог давуу талаас дурдвал хүний биед хоргүй байгалийн цэвэр бүтээгдэхүүн дуу чимээ цуураг өөртөө шингээдэг чийг авахгүй тул мөөгөн цэр бактери хөх зөржихгүй чулуу пилта өнгөлгөө шавар хийх үед цавуу болон шавар баг орох ба хөрөөдөх өрөмдөх цоолгот хэлбэр дулаан дамжуулалт багтвал дулаана байрдаг гал шатдаггүй гал тархахаас сайн хамгаалагддаг өөрийн хөнгөн болон бат бөх чанараараа газар хөдлөлтөнд өртөх магадлал бага гэх мэтчлэн олон давуу талыг мэдрүүлэх болно. Бүтээгдэхүүн өндөр чанартай гарч байгаа нь хөдөлгөөний 400-500 маркийн даацын зориулалтын цемент, Орос Албаны улсын химийн бодис зэрэг сайн түүхий эдийг ашиглалтад оршиж байна. Хэрвээ та сонирхож илүү дэлгэрэнгүй мэдээлэл авахыг хүсвэл 936-55-88, 936-77 тэгтэг дугаарыг утсаар холбогдорой. Зохимж шопинг центр 2011 оны 5 дугаар сарын 6-ны өдөр Эрдэнэт хотны үүд хаалганы үйл ажиллагаагаа эхлүүлснээс хойш 5 дахь жилдээ болж байна. Энэ хугацаанд зохимжийг зорин ирж үйлчлүүлж байсан эрхэм үйлчлүүлэгч та бүхэндээ зориулан талархлын 5 өдрийг 5 дугаар сарын 6-наас 5 дугаар сарын 11 дуустал явуулахар боллоо. Энэ 5 өдөр бүх бараа тал үнээрээ буюу 50% хөнгөлөлттэйгээр харин гутал зүг 30% хөнгөлөлттэй үнээр танд хүрэх юм. Зохимж дэлгүүрийн хамт олон ямар үйлчлүүлэгчдийнхээ эрэлт хэрэгцээнд нийцсэн чанартай бараа бүтээгдэхүүнийг дэлхийн бэлэн хувц үйлдвэрлэл дээр тэргүүлэгч орнуудаас цаг алдалгүй хямд үнээр шинэлэг загвартаагаар нийлүүлдэг гэдгээр нь бид сайн мэднэ. Олон жилийн туршлага найдвартай үйл ажиллагаагаараа хэдийн орон нутгаар танилцуулсан эдний хамт олон худалдаа үйлчлэгээний салбарт тасралтгүй 22 дахь жилдээ үйл ажиллагаагаа явуулахдаа Эрдэнэтийн үйлчлүүлэх дуртай зохимж шопинг центр хэмээх нэгэн шин салбарыг нээснээс хойш 5 жил болжээ. Энэхүү байгаа тохиолдуулан Итали, Герман, Турк, Хонконг, Солонгос, Вьетнам зэрэг билүү үйлдвэрлэлийн тэргүүлэгч орнуудаас орж ирсэн цов, гүрдэг, болто, эрэгтэй эмэгтэй гоёлын хувц, гутал цүнхний хямдралтай өргөдөгсөн худалдаанд эрхэм та бүхнийг хүрж байна. Эрдэнэт хотын дэгжин залуучууд ной татагтай танд таатай мэдээллийг хүргэе. Бид бүхний хизээний танил Монтана дэлгүүр Эрдэнэт хотынхон үйлчлүүлэгч та бүхэндээ 2016 оны хавар зуны шин загварын үзэсгэлэн худалдаагаа дэлгэж байна. Хизээч хуучирдгүй өнг буудаг донч хий маяга алддаггүй Монтанагийн үндсэн загварын өмднүүдийг зөвхөн Монтана дэлгүүрээс аваарай. Ирж буй зун цагийн өнг айсыг тодорхойлох цахилгаантай цахилгаангүй нэмгэн өмднүүд хөвөн зөөлөн таван материалаар хийгдсэн шоотой шоугүй судалтай судалгүй ирчүүдийн сороч гэн замц болон хилэн өмднүүд спортлог ирчүүдэд зориулан биеийн тамирын хослол подволк гүрдгнүүд шинээр ирлээ. Мөн Монтанагийнхан залуучууд бүсгүйчүүдийн Лего брендийн өмөд юбг яг шортоо 65,000-аас 100,000 болгож огцом хямдралыг зарлаад байна. Загвар эсмэрийн хувьд дахин давтагдахгүй цөөхөн ирсэн тул та бүхэн яран нэрж өөртөө таалагдсан загвараа худалдан аваарай. Үзэсгэлэн худалдаа ердөө амралтын өдөр дээр явагдах тул үйлчлүүлэгч та бүхэн яраарай. Бид танд хамгийн чанартай шин загваруудыг танилцуулж байна. Манай хаяг төгөөдөх дэлгүүрийн 2 давхарт 223 дугаар лангуу Монтана дэлгүүр. Үзэгчдээ та бүхэнд оролцсон мэдээллийн хөтөлбөрийн баасан гарагийн дугаарыг үзүүллээ. Хөтөлбөрийн турш бидэнтэй хамт байсан танд баярлалаа. Та бүхэн орой амралтаа идэх та өнгөрүүлээрэ. За маргааш шинэ цагтаа 7 хоног тайм мэдээллийн хөтөлбөрөөр эргээд уулзцгаая. Баяртай үзэгчдээ хөтөлбөрийн төгсгөлд та бүхэн цаг агаарын мэдээлэлд анхаарлаа хандуулна.